Сайн бацгаан үзэгчтэй. Медаль нэвтрүүлгийн удаагийн дугаар Power Lifting Strongman мөн бодибилдингийн тамирчин Ууган Баатар өргөдөө орж байна. За манай үзэгчтэй өөрийгөө товч танилцуулаад үйл нэвтрүүлэг хийх гэж байна. За сайн бацгаан уу. Намайг Бүрдөөч Ууган Баатар гэдэг. Би бодибилдинг, Power Lifting, Strongman ерөөдөө хүчин төрлийн тамирчин байгаамаа. Хоёлын нэвтрүүлэг хэлэхээс өмнө өөрийгөө бас бага насныхаа талаар аавчигээ талаар яриад нэвтрүүлэг эхлэе гэж бодож байна. Ер нь бага насндаа бас ямар хүүхэд байсан бэ? Ямар төрлийн спортыг сонирхдаг юм хүүхэд байсан? Энэ спортыг бас ер нь сонирхч ил байсан хэлдэ. Бага наснд одоо юуны хувьд бол миний нөгөө эрчмийн хөдөлгөөний хувьд бол хөдөлгөөнтэй намайг ч дээгүүр явдалтай гэж хөчлөдөг юм байна. Дээгүүр явдалтай. Тэгээд гэрийнхэн бол би чадна гэж нэрлэдэг байсан. Би дээгүүр явдалтай би чадна. Юм болгоно би чадна. Би. Тэгээд ингээд аавынхаа толгоон дээр алхахдаг тийм мөрөн дээр нь зогсдог тийм хүүхэд. Ерөөхдөө бага нас бол Европт өнгөрөөсөн, Чехт өнгөрөөсөн. Чехт өнгөрөхдөө 99 оноос хойш Чехт 14-с 15 орчим жил болсон байгаа. Тэгээд тэр хугацаанд ерөөхдөө тэр бодигийн спортыг бас тодорхой хэмжээгээр юу байдаг гэсэн юм аа. Тэр тамирчдыг үзэж хардаг нөгөө Декстер Джексон мэдээж Шварценеггер бас харсан. Тэгээд яг хардаг юм бол яг тэн Джексон гэдэг байсан. Декстер Джексон. Тэгээд тэрнээсээ нөгөө юу нүсэд нэг ийм биений хэлбэртэй болый. Нэг ийм одоо ерөөхдөө бодд нь шнэ тий. Жохон байх жив бол заас бэк болмоор агаал тий. Тэгээд нэг тийм бэк бол гэж боддог. Гэтэ тэр хүртлээ бол их олон юм хийсэн гэж одоо хөлбөмбөг тоглож ирсэн. Сакс тоглосон нөгөө паркур гэж бас нэг юм байдаг хгүй. Тэр нь болохоор ингээд дээвэр дээр ингээд өсөрдөг. Одоо бид нар ч жоон байхдаа нөгөө гараж дээр тоглож байсан шүү дээ. Тэрийг болохоор нэг арай нэг жоохон нэг юм орчин үеийн нэрүүгээр паркур болоо. Тэгээд нөгөөх нь болохоор дээвэр дээр өсөрж гүйдэг. Экстрим төрлийн баг тийм. Тийм, ерөөхдөө экстрим төрлийн юм хийгээд. Тэгээд эрнээсээ дараа шилжингүүтээ юу байдаг байсан? Нөгөө брейк дэнс хийдэг байсан. Тэгээд бас нэг хэсэг брейк ч юм байсан шүү дээ. Нөгөө юу энэ сон сэргэн. Тэгээд сон сэргэхээс гадна бас нөгөө нэг янз бүрийн трик хийн. Тэгээ тэднийг бол одоо дурч үсээр явах байцсан байлаа нөгөө жин дээр тогтхой байцсан байл. Тэгээ тийм юм идэг гэсэн. Тэгээ ч өөр юу байдаг вэ? Бас нэг хэсэг рок байсан, бас хип хоп байсан. Ер нь их тийм ингээл юутай экстрим эрсдэлтэй спорт юм. Эрсдэлтэй юмч дуртай, янз бүрийн шин юмч дуртай болж өгөл тэгээ ингээд нөгөө нэг анхаарал ингээд янз бүрийн ингээд олон төрлийн юм ингээд үзмээр сонирхмоор байдаг. Одоо ч гэсэн бас нэг тийм үз сонирхоогүй нэг тийм янз бүрийн бас байга л да. Уцаар нисч байгаа нь чөлөөт уналтаар идэг. Тиймэрхүү янз бүрийн юм ич гэсэн бас ингээд бодоо л явж тийм. За энийг нэг өдөр хийнэ л. Монголд л одоо юу гэдэг юм зөвхөн пауэрлифтингийн дагнасан тамирчин бодибилдингийн яг юм дагнасан тамирчид төлөөх байдаг шүү дээ тийм. Яг юм бодибилдингийн спорт за тэгээд пауэрлифтингийн спортыг бол хоронд нь хослуулсан тамирчин бол тун цөөхөн байдаг баг. Тий, ерөөхдөө байгаа. Яг юуны тоонд бол нөгөө хүмүүсийн тоонд бол замбар нэг гарын 10 удаа багтсан дээ. Тийм зөв. Тэгээд бусдаар бол бас бид нар ч бас задраад бас зарим нэгэн стронгмен л гардаг. Зарим нэг нь болохоор нөгөө юуны гараар датах дисциплин гэж бас нэг байдаг. Тэр нь болохоор нөгөө стрит кёрл гэж яддаг. Тэр нь бас ордог тийм бас нэг хэсэг тамирчин бас байдаг. Өөрөө чи хэвд бол одоо бага насандаа чихэд бага насаа өнгөрүүлсэн, чихэд өссөн. За Монгол дээрэд л бас төдөл удааг ер нь баг нэг 10 жил болчих шиг байна тийм ээ. Гадаад төсөөд ирэхээр чинь бас нэг тийм төрлийн гадны соёлыг сонирхдаг, мэддэг болоод ирэхээр илүү их тэнийгээр хичээлэх бас дуртай байдаг шүү. Ер нь чихэ төсгөл ер нь чихний орчин ер нь ямар байдгийг янз бүрийн орны нөхцөл байдал нь гадаад хөөхт байх чинь яг ингээд зарим хөөхтүүд бол хөөх ингээд нэг юмшдаг байсан. Яг дундаа ороод тэр Европ нэг юм чинь бас нэг тийм юутай штэ расист маягийн тийм юм байдаг. Тэрний яд гэхээр нөгөө жоон гадархан аа энэ шарл үүртэй тий хятад гэж ярина. Тэгээд тэр дундаа ингээд бас нэг өөрийнхөө байсураа ингээд олох гээд бас ингээд эвтэй хүн үзэж яваал нөгөө залуучуудынхаа дунд бас нэг гайгүй нэртэй болчихгүй л тий. Одоо энэ уугна гэдэг чинь бас нэг гайгүй хүн гэсэн тийм нэртэй болчихгүй. Тэгээд яг тэрнтэй үзэлцэл тэгээд тэр юутай холбоостой нөгөө бэлтгэлтэй холбоостой нь юу үүссэн бэ гэхээр нэг юм хүн чинь нөгөө одоо нэг тийм хоёр төрлийн нохоо байдаг гэж нэг ярьдэн штэ. Нэг нь болохоор нөгөө зодуулангууд юу яадаг сүлд авчиж зохтдаг. Нөгөөх нь болохоор
буцаад эргээд дайрдаг нөгөө урддаг гэдэг. Тэгээ би ч юм болохоор хоёр дахь нь тэгээд нэг юу яаж ирсэн юм. Нэг ийм юм болж ирсэн юм аа. Тухайн үед нөгөө хөдөлгөөнд хөвгт чинь бас янз бүрээр ингээд хөдөлж явж байгаа. Тэгээд толгоёо дөрөгцөн. Тэрийг мэдхгүй олон жил дөрөгцөн явж ирсэн. Тэгээд нөгөөдхөөсөө болоод даталт өгөөд тэгээд ингээд унчихгүй гэртээ. Тэгээд даталт өгөөд унчаад тэгээ явах та 7 хоног сургуульд очихгүй гэдэг инлективтэй байж байгаа сургуульд очсон чинь манай ингээд хүүхдүүд би нөгөө хүүхдүүдээ юу гэж бодоод найзууд гэж боддог гэсэн. Тэгээ тэр хүүхдүүд болохоор намайг шоолоод оо чи ингээд татаад ингээд унтсан байж тэгэл тээ мөр яг ингээд нүдэн дээр шоолоод өгдөө. Тэр миний нөгөө юу хөдлөө мендрак хөдлөө. Дургуун хөрөөд. Тээ банднер би танад үзүүлнэ хэн болныг үзүүлнэ гэж тийм бодол яг үүсчээ. Тэгэл тэрнээс хойш ингээд тийм ингээд нэг юм тийм бодолтой болсон. За хэвээр ингээд найз гэж боддог хүмүүсд бол бас яг бүгдээрээ найз биш байт юм байна. Яг цагаат болохоор ингээд нөгөө арга удаарга юм эсвэл зүгээр шоолох юм тий хараа золонгор жаргал тийм юм бол гардыг юм байна гэдэг. Яг 10 жил бол тийр үдцсэн байхгүй. Тэгээд нөгөө яг тэр хүүхдүүдийг бол бас одоо ингээд хаяа хардаг л та хаяа харахаар нэг юм ингээд нормалны залуучууд тий нэг байна нэг ажил төлөө ийгэл. Гэтэ яг тухайн үед бол яг тийж бодож байсан. Яг л нэг харуулна л гэж бодож байсан. Чехийн нөхцөл, Монголын нөхцөл байдал хоёр юу н хоорондоо ямар ялгаатай вэ? Монголд байгаа сайхан тал, Чехт байгаа сайхан тал одоо ингээд хоёр оронд хоёуланд нь амьдрч үзэж байгаа хүмүүс харахад за спортын төвшинч гэсэн юм хэрэг үү? Маш өндөр байд шүү дээ. Одоо наад захын би яг Чехт 15 жил болсны хугацаанд хамгийн энгийн жишээ нь энэ замын хөдөлгөөн. Яг онцоос буугаал хотод ирээл аюултай сигналд маш тэртэ. Юу хэдэ хүний чихэнд хүний эрүүл мэндэд халддах хэмжээнд ийм тэртэ сигналддаг. Эрэгтэй эмэгтэйгөө ялгаагүй юу хэдэ бүгдээрээ их сигналд. Тэр сигналаар өөрсөлдөж байгаа юм шиг лээ. Оо бараг л одоо энэ сигналаар ингээ хоорондоо тий нөгөө үг хэлээрээ хилэлцэж чадахгүй байгаа юм а сигналаа илэрхийлж хичээлдэг ч юм уу. Одоо манайхан бол бас их юм жоохон бие баримтгай хүмүүс шүү дээ. Ингээ дэлгүүрд ороо явж хахад уучлаарай зүрчээ гэж хэлж чадахгүй. Тийм юм хэлэх хүмүүс бол ер нь тааруу. А тэрний оронд үйлдэл хийн төлөх ч юм уу тий. Хажуугаар мөрлөх ч юм уу. Тийм юм бол маш түгээмэл байдаг. Тийм хэл амаараа илэрхийлж чадахгүй юм а сигналаараа илэрхийлдэг гэж бий. Чехуд нэг гоё юм байт юм а. Одоо энэ чех гэдэг чинь бас нэг жижигхэн улс. Тэгээ тэр жижигхэн улс нь болохоор 10 юм 11 орчим сая хүн амтай. Тэгээд тэн дээр бол нөгөө юунууд ихтэй. Нөгөө иммиграцаар ингээ очсон нөгөө нэг гадаадууд тий. Вьетнамууд, хятадууд. Хятад одоо цөөхөн болсон. Гэтэ Вьетнамууд их олон. Тэгээд Украинууд бас их олон байдаг. Цаашлаар очсон үү? Тэгээ цаашлаар очсон. Тэгмүүтээ юугаар ингээд түүхээр ингээд харах юм бол тедэр ямар нэгэн байдлаар ингээд дэлхийн түүхэнд бол байнга ингээд нөлөөлсөн байдаг. Чех гэсэн нэр бол ингээд байнга гарцсан байдаг. Одоо хамгийн тод жишээ нь бол нөгөө юу яд нь штэ. Дөөр байдаг. Тэ опера. Операгаар бол Чехт бол нөгөө хамгийн алдартай опера. Одоо нөгөө нэг шин дэлхий гэдэг нэг юм опера байдаггүй. Тэр бол Чех хүн бүтээсэн. Тэгээд бидний мэдхээр нөгөө Линз байдаг штэ. Тэ Линз. Тэр чинь бас Чех хүн бүтээсэн байхгүй. Тэгээд монголчууд хамгийн сайн мэдхээр нөгөө гутал байна. Бачагийн гутал гээд чинь бүр нэг бүхэл бүтэн одоо нэг хот баг хот байгуулсан штэ. Зүгээр гутлан дээрээ суурлаад. Тэгээд манай хурч ингэж ярьдаг гэсэн. За ингээд гадаа юу харь гаргийн ерх юм болвол сайн байна тий. 6 үлт байх юм бол бүр сайн. Яг л би ингээд 6 пар гутл ихэнэ шүү дээ тий. Хүл болгонд гутл ихэнэ. Бүрийн тив сэтгэхүүдээ хүмүүсийн дунд ерхэд өссөн гэж ярьж болно. Гэхдээ мэдээж тэр тухайн орчин нь бол нэг сайн тал нь ч байна муу тал нь ч байна. Спортын төв шин 2 орны хувьд нь яг ямар байна? Одоо бас монголчууд бол спортын төвшөнд бол за олимпиад орж байгаа төрлүүдээс гадна бодилтинг, пауэрлифтинг, хүчний спортууд ер нь нэлээд хөгжлөө дэлхийдээ бас хөлний нийлүүлээд өрсөлдөөнтэй байна шүү дээ. Спортын хувьд бол яг тэрэн дээр болохоор нөгөө бодигийн салбарт гэх юм бол хэм байна. Нөгөө 212-ийн маш шалдартай тамирчин тэр бол сүлд нэг мистер олимп гэдэг нөгөө хамгийн дээд төвшний тэмцээн байдаг шүү дээ. Тэнд нэг орцсон. Тэгээ бас нэг нээлттэй жинд нь бас нэг залуу орцсон байдیں۔ Тэгээд strongman-аас ч биш strongman-аас байхгүй юунаас байгаа. Power-аас байдیں۔ Power-аас бол нэг хэсэг юуны дэлхийн хамгийн хүн чингийн рекорд гэх бүх чингийн хамгийн хүн чингийн рекорд гэсэн нэг Petrashev бас нэг залуу байдیں۔ Юу хэлээ спортоор бол бас юу шүү. Чех бол бас гэсэн. Т
Тий, маш сайн. Чех тогт ер нь спортоор их их хичээлдэг байсан. Чех тогт бол нэг юм байдаггүй. Чехд бол гээд хавтгаагаар нь спортоор хичээлүүлэх хичээдэг. Ард түмнээ. Тий, ард түмнээ. Тэр чигээр нь аав ээжүүд нь ингээд хүүхдүүдээ хичээл хичээдэг. Одоо жишээлбэл манай ингээд нэг юм хүүхдэд байсан шүү дээ. Манай нөхөр юунд төлбөр хийцэн. Аав ээж нь ийм хоккей бол гэдэг нэг юм байдаггүй. Нөгөө хоккей гэдэг шүү дээ. Тэгтээ тэрийг болохоор ингээд зүгээр бөмбөгтэй. Тэгээд нөгөө төхөр ингээд тоглоо явдаг. Тийм үнд нь мань нөхөрийн төлбөрийг хийгээд нөгөө сар марын төлбөрийг хийцэн. Тэгсэн мэт л мань нөхөр тэрэндээ явдгүй. Аа тухай тамхит тал тий. Тэгэл цаа чи юм тэгэл. Аа төлбөр хийцэн байгаа. Тэгтээ яах тэгэл тамхит тал. Тий. Тиймэрхүү бацаан бас байдаггүй. Тэгээ ерөөхдөө ингээд гэр ар гэрээс нь бол ингээд ерөөхдөө их дэмжлэгтэй ингээд хөлбөмбөг тоглол энийг сагс тоглол тийм хоккей бал тоглол тий. Спортоор яв гэд их дэмжлэгтэй нөгөө уулын спорт нөгөө нэг цаны спорт тэгэл бүгдгийн бол аль бол хийх хичээд. Тэгэл а боди бол яг тухайн намаг байхад үед яг бас хөөр хөгжсөн байсан. Манах Монголыг бодвол бас арай илүү хөгжсөн. Хөгжсөн юм шиг. Тэгэхээр чинь яг тухайн үед би 11 онд эхэлж байгаа чинь Мистер Олимпт орсон. Аль хэдийн бүр 90 оны биш 2000 оны илүү 90 он шил Мистер Олимпт орсон тийм тамирчтай байсан байхгүй. Бүр яг нөгөө нэг классик үеийн үед үлдсэн. Тийм байдаг гэсэн. Монголд одоо Мистер Олимпт орсон бол байхгүй байх шүү дээ. Манах чинь болохоор яг нөгөө а про төвшөнд нь бол орсон байхгүй. Аматер төвшөнд нь бол орсон байгаад байгаа л да. Бүр яг оргилд нь л үрсэн. Гэтэ Монголоос бас олон про тамирчид сөүл үдэл төрж байна тий. Тий, тий. Олон байх шүү дээ. Одоо тэгэл улам л олон төрөх байлгүй. Тий. Бүр баг 10-ад баг болчлаа шүү тий. Сайн Монголд ирсэн. Хэдэн он Монголд анх ирчихсэн бэ? За хэдэн 14 оны 3 сар. Тэр биш тий. Яг яс сан бэ. Одоо 9 жил болж байгаа юм тий Монголд. Тий. Яг ирээл ингээд тэрийг их гой сан юм аа. Ирээл яг анхны өдөр шууд загнуулж ирсэн. Яга зэнг. Нөгөө юуны байцаагч, иммиграшны байцаагч теэр надаас юугаа асуухгүй. А чи энэ юуныхаа регистрийн дугаарыг хэлгээ. Чехд болохоор би нэг олон жил байсан болохоор регистрийн дугаарыг чехуд машины регистрийн дугаар гэж ядчих байхгүй. Нөгөө юуны нэг регистрийн дугаар биш, паспорт регистрийн дугаар биш. Тэгээ машины регистрийн дугаар гэж ойлгоод надад энэ машин байхгүй гэж хэлэхгүй. Чи ч одоо юу яриад байгаа юм? Шууд загнаа. Тийм юм болоод тэгээ яг тэр өдрийг бол яг сайн самбай. 3 сард. Одоо тэгээд Монголд ирээд 9 жилийн хугацаа боллоо. 9 жилийн хугацаа нь болох чинь бодилдинг, пауэрлифтинг, стронгмен, за дээрээс нь хөөмөлн, эсгэрн, морин хуур тоглоно гэд бас салбар салбарын одоо тийм хамлион төрлийн юм авьяастай гэж ойлгож болох штэ тийм ээ. Хүмүүс л одоо яг бодилдинг спорто чиглэл бодилдингэр хичээл явж байгаа. Пауэророо явж байгаа хэдүүл өөрт чинь спорт юм урлаг байна. Яг энэ авьяасуудыг ер нь хэдэн оноос яаж нээж эхлэв? Нөгөө миний нөгөө нэг би чадна л хөдөлдөг баг. Тэгэл нэг яг нэг юм ингээд толгоонд орчхол юм болоо тэгээд нөгөө би чадна өвчө хөдлөл. Тэгээд яг тэрийгэ бариа суучна. Өөр нэг юм багын нэг тим байдаг байсан ингээд бүгдийгээ суудаг. Тэгээд бүгдийг суугаад нэг юм оролтдог. Тэгээд нөгөөх нь оролдоод өглөө эхлээд орой дуустдаг. Тэгээд дундуур нэг хоол идэнэ. Ингээд босч ирэнгүүд яг тэрийсээ сандимаа ингээд нуруу ингээд хөшцөн. Тэгээд нөгөө нуруугаа нэг юм муурнууд ингээд нуруугаа ингээд тинийлэгдэн штэ. Тэрийсээ айлх ингээд тинийлэгээ нөгөөд дуурдаг. Тэгээ дуурахчаад тэгээ буцаад нэг нөгөө юм аа нэг ухаасууд яг тийм. Тэгээ тэр зан юун дээр хөдөлтэй угаасаа энэ салбаруу дээр бүтэн дээр нөдөл. Яг ингээд нэг юм бодчихсон бол яг тэрийг ингээд бодоо л яваад. Тэгээ нөгөөдхөө бодоод унтахгүй. Гэхдээ тэр салбарт чи ороод бас хэдий дуртай байгаа ч гэсэн амжилт үзүүлэхгүй байгаа юм байна шүү дээ тий. Тэдүүл өөрөө чи хөдөл бас амжилт үзүүлээд энэ улсын рекордыг бас эзэмшиж байсан. Тий. Улсын рекордыг эзэмшижсэн стронгменер бас амжилт үзүүлсэн. За бодилдингийн спортоор амжилт үзүүлсэн, пауэрлифтингээр амжилт үзүүлсэн хэрэг бас нөгөө нэг би чадна гэдгээтэй адилхан бүх салбартаа амжилт үзүүлээ яваад. Хэдэн онд л бас пауэрийн рекорд эзэмшижсэн тийм. Чим 22 онд би нэг юу яасан юм аа. Хасах 105 даа ороод усаа ураад. Тэгээд хасах 105 даа орчоод тэр угаасаа яг тодорхой зорилготой явж ирсэн. За би яг энэ рекорд л эвдэн. Яг тим жин өргөн. Гэтэл яг тэр жин өргөж чадаагүй л дээ. Яг арай жоохон доор өргөцсөн юм. Наан алдаа хийгээд чинь бас алдаа хийдэг хэрэггүй. Тэгээ алдаа хийж байгаадаа арай жоохон доор өгөө. Гэтэ юуныхаа юуны хасах 105 рекордыг бол хасах 105 уусан рекордыг л үүсгэсэн. Тэр бол хэдэн өргөжсөн? 4286 өргөсөн баха. Би бол 300 давуулж өгнө гэж тооцчихсон. Тэгээ наан баах юм хийгээд. Тэгээ жоох ядас. Powerlifting спортоор яг хэдэн жил юм хичээлж байна? Тэгээ ингээд тоолоод үзэхэд 11 оны сүүлээр буюу 11 оны яг 11 оны 11 сар илүү 12 сард эхэлж байсан. Тэгээ тэрнээс хойш одоо тасралтгүй
одоо ч 23 он хэлч одоо 10 жил хичээл юм байна. 10 жил. Гаргасан амжилтууд юм ямар ямар амжилтууд байна вэ? Миний дуртаггүй. За би ч яг эрэхтэй юуны бодгийн нэмэх чинд орж ирсэн юм аа. Яг анхндаа бол шууд нэмэх чингээр яваад авцсан. Тэгээд нэмэх чин дээр яг анхны жилдээ бол юу яагаад 4-р байд ороод тэгээд тэрнээс өрөвшүүлж явж байгаад нэмэх чингээрээ өрөвшүүлж явж байгаа. Хамгийн сайн нь бол нөгөө бодигоор бол нэмэх чиндээ 3-р байд орж ирсэн. Тэгээд миний урд бол одоо Монголын мистерүүд л ордог байсан юм дөө тэр үед бол. Тэрнээс бол бусад хүмүүс бол намайг яадгүй байсан. Давдгүй байсан. Тэгээд цаашдаа өрөвшүүлээд Power ороод Power дээрээ болохоор юуны 22 оны үндсэн даталтын хасаг 105 кг-ийн юу болоод тэргүүн байр аваад тэгээд Монгол улсын хасаг 105 кг-ийн рекордыг эзэмшээд тэгээд өргөсүүлж явжгаад гараар даталтын хасаг 105 кг-ийн авраг, хоёр удаагийн авраг, хасаг 100 кг-ийн Монгол улсын рекорд гээд тэгээд ингээл явсан даа. Олон бас рекордуудыг эзэмсэн. За Монгол дүрэн гараар даталтыг бас өөрөөр чи ер нь төсөөлж хардаг байх тийм ээ. Бас инфлюенсер шүү дээ Facebook, social орчинд бас олон дагагчтай. Тэгээд ингээд гараар даталт гэдэг спортыг төдийлөн мэдхгүй байгаа юм аа. Аа Ууган Баатар юм аа. Гараар даталт тань гэж бас хүмүүс ярьд юм байна лээ. Ер нь бас ингээд танигдсан шүү гээлээ. Тийм бас тодорхой юм жаана. Би ч одоо тэнцэн анх орж авахад л ер нь гараа ууна болцсон явж байсан шүү дээ. Угаасаа гар ингийн сайт гэж хүмүүс их ярьдаг шүү дээ. Тийм тийм. Бурхнаас өгсөн өгөгдөл одоо тэр юм уу да. За тэгээд дээрэс нь хөөмөлн, морин хуур тоглоно. За бас бүсний тэгээ бас юу яаж байгаа энэ нэг жижиг брэнд бүтээгээд юм өргөлтийн бүс одоо манайхан ч нөгөө power-ийн body-ийн бүс бүсэлдэж шүү дээ нурууга хамгаалах гад тийм бүсийг энэ Монголда үйлдвэрлээд бас өөртөө ингээд загварлаг бүстэй болё гэж боддог байсан. Би тэрийг олон жил бодсон юм аа. Ийм өөрийнхөө нэрийг бичүүлсэн, гоё материал оруулсан тэгээд яг ингээд нэг гоё загварлаг тэгсэн мөртлөө нөгөөх бэлтгэлдээ зүвчдэг яг нурууг хамгаалч шиг тийм юмтэй болоё гэж олон жил бодож байгаад тэгээд тэр бүсний юугаа болвол тэр брэндээ болвол нэг одоо хоёр дахь жил рүү орж байна. Монгол төрийн бодилтынгийн спорт хэр хөгжсөн гэж бодож байна. Power спорт. За, юуний хувьд бол бодилтын спортын хувьд бол одоо манах их гоё хөгжиж байгаа л да. Сүүлийн 10 жил байхгүй хөгжсөн. Гэхдээ ингээд нэг тодорхой хэмжээний хүчин зүйлээс болоод ингээд баригдаад байдаг. Юунаас баригдаад байна гэхээр нэгдүгээр санхунаас баригдаж байна. Хоёрдугаарт за зарим холбооны шүүх тэр шүүлтийн дүгнэлтээс баригддаг. За тэр дүгнэлт нь юу үсгэж байгаа вэ гэхээр хид их байна. Одоо юу гэдэг чинь хид их бак байна. Хид их том байна тий. Тэнгүүтээ нөгөө гадаад нь нөгөө нэг хид их том гэдэг байгаа залуучууд нь үздэгэд ирдэг. Тэгсэн чинь дотооддоо болохоор хид их том байна гэдэг нөгөөх нь хасаад байдаг. Эргэтэй ч бай, эмгтэй ч байлгаагүй. Тиймэрхүү юмнаас болоод ингээд боомлоод байдаг хэрэг. Тэгээд санхүү гэж нь ягаад санхүү гэж байгаа гэхээр одоо яг жишээлбэл энэ боди дээр ярих юм бол энэ боди гэдэг зүйл эрүүл мэндэ ингээд хөгжүүлээ тийм эрүүл мэндэрэ гоё цэвэрхэн ийм нүур царайтай одоо юу гэдэг нь турангай одоо нөгөө нэг дотор эрэхтэн сайн ажилдаг тийм ингээд гоё гүдэг ч юм уу ингээд хөнгөн шингэн болыг хэм болвол бүгдэнд нь боломжтой. Аа тамирчны карьерийг хөгөөд нөгөө нэг обэ мүүсгэд нэг ийм болый тийм гэдэг хэдэн килограммтай болый тийм амар болый ийм мангас болый гэж яах юм болов зорих юм болов энэ мөнгө шаарддаг. Заавалчгүй мөнгө юу байх хэвээр зарцуулж байх хэвээр. Цаг зав мөнгө. Цаг зав бол мэдээж зарцуулагдана. Гэхдээ яг юуны хувьд бол хавтгаагаар ярих юм болов цаг зав бол зарцуулж байгаа хүн бол ингээд бүгдээрээ тий. Зааланд ярээд өөрийгөө уртлаа тасал хийж байгаа хүн бол ингээд тий 99%. А гэхдээ нөгөө мөнгө нь ингээд гацаагаад байдаг. Мөнгө нь байхгүй. За power sport-ийн хувьд Power-ийн улсын авраг гэж болж илээ. За дэлхийд үлдээд бүр Power бол бүр entertainment тал бүр амар хөгж явчлаа шүү дээ. Power манайх чинь Power-оор бас их сайн шүү дээ. Power одоо ингээд юуны хувьд бол суур биений хувьд бол одоо манай тамирчид бол дийлэх нь их юутай сайн биетэй арамтай гэж ярьдэн шүү дээ. Арам байгаа. Тэгээд юуны шахалтын арам их сайтай. Одоо манайх чинь олимпийн рекорд шүү дээ. Олимпийн медальтай дэлхийн рекордтой одоо манай гавьяд судны бэлжээ байна тий. Тэгэл эндээсээ ингээл эхлээл ингээд арам бүх юм бол байгаа. Тэгэл тэрэн дээр одоо нөгөө нэг санхугаа нэмээд нөгөө ур чадвараа нэмээд нөгөө нэг школа хийгээд дадлагчаад ингээд явах юм бол тэгэл бас бусадтаа бол илбэг дэлбэг үзэлцэж байна.
Хоёлын мань үзэгчдэд зориулад нэг бэлтгэл хийгээд бас үзүүлье. Үзүүлэх үү? Өнөөдөр юуны өдөр вэ? Өнөөдөр ч миний чэйж өдөр. Чэйж өдөр. Манай үзэгчд бас сонирхож байгаа бол пауэрлифтинг юм байна, дүүлдинг юм, спорт юм гэн хэдэн килограмыг яаж өгөх гэдэг юм бол гээд. Хоёлын мань үзэгчдэд чэйж хийгээд үзүүлэх үү? Болно бол бас тэгэхээр тийм ээ. Бэлтгэлээ. Чэйж шахалтын өдөр үе ямар ямар тасгалууд хийж байна? Ахам ерөөхдөө хэлбар өгд юм уу? Нэг олон юм ихгүй, цөөхөн юм, цөөрнүүд ах юм болно. Яг үйлчлдэг юм уу л хийдэг гэж. Тэр их нөгөө чухалчлаг олон юм чанаргүй ижсээс цөөх юм чанартай эзэмжүүлдэг болохоор яг нэг юм шахалт, хөтөл шахалт, налуу шахалт, эцэжин дээр болохоор алдалт гэл. Тэр хоёр үйлдэл л юм дөө. Тэгэл тэрнээс л хийгээвчин. Тэгээ одоо энийг хий чимүүтэ араас нь юу байна? Хоёр толгой хийнэ. Өнөөдөр одоогийн байдлаар ингээд илүү амралтын байдлаар явж байгаа болохоор нэх чармахгүй байгаа. Цэж шахаж байгаа дооны үзэгчэд хөлөө нэг хоёр толгой гараа таталтын үзэгчтэй тийм ээ. Гараа таталтын бас уусан байх юм бол гол байвал тэгээд өнөө тэр гараа таталтын голоор нэг ингэж өргөөд нөгөө хэцээний бас нэг юм яаж хийдэм бэ тийм гараа таталт гэдэг чинь бас юу байх юм бэ тэргээр ингэж өргөд ингэж үзэл бол. За цэж явах. Хэч явах вэ? Тэгээ цөөхөн шах нөө. Одоо амарч байгаа болохоор их урахгүй. Долооног хэд жирэн цээж шийдвэр байна. Бэлтгэл долооног хэд хийх вэ? Ахаа бэлтгэлийг долооногт 3-аас 4 юм. 3-аас 4. Тийм. Нэг олон хийхгүй. Тол нь юу нэ энэ ачаал авах нь богино зайны чанартай чал аваад амралт хийхгүй. Амралт хийх зүйлдер ялангуяа одоо энэ шинээр бэлтгэл хийж байгаа залуучуудад ач холбогдол өгдөггүй. Тэр бэлтгэл хийхээ сайжраад байна. Тийм, бэлтгэл хийхээ сайжраад гэж ойлгоод. Гэхдээ тэр чинь болчин болохоор амраад нөгөө энерги нөхөөд нөгөө шимтжээлээ буцаж ороод би нөгөө нэг ачаал авах чинь бас тодорхой болчингийн урагдл үүсэж байгаа шүү дээ. Тэрийгээ буцаад идгээгээд тэгсний дараа илүү том илүү хүчтэй ч юм уу те нөгөө нэг зорилгоо биелүүлдэг болохоос ингээд учир зүггүй өдөр болгон ухаадах юм бол гоё болдгоо. Тэгээ пауэрлифтингийн спорт бодилтингийн спорт гэж чи хоорондоо бас ялгаатай шүү дээ тийм ээ. За бодилтингийн спорт бол одоо илүү өөх байхгүй зөвхөн цэвэр булчингийн масыг байгаа. Цэвэр булчингийн мастай болоод ирэхээр бас пир чадалтай байх уу. За пауэрлифтинг бол одоо хүмүүс ярд нүүр сустай хүчтэй байж гэж хүндийг өгдөг. Энэ хоёрыг юм яаж яцлуулах байна вэ? За ингэнэ. Энэ хүчний спорт өөрөө бас одоо нэг тодорхой хэмжээний одоо энэ спорт ч ерөөсөө төмөр өргөх штэ. Мэдээж бодигор гоё болох гэсэн төмөр өргөн пауэраар сайжраад нөгөө юугаа яхад гэсэн жингээ өргөж гэсэн бастал төмөргөө өргөжөөж л нөгөө нэг юм хийжээж тэгжээж гоё болно. Тэгээ энэ хоёрыг уяалд болохоор яадаг вэхээр одоо зорилго тавих хэч хул гэдэг ба. Жилийн зорилго, хоёр жилийн зорилго төлөвлөн гэсэн үг. За би пауэраар явъя гэх юм бол мэдээж юм өргөдөг байж ээ шиг бас ингээд өргөжүүлээ явна л да. Гэхдээ пауэраар явъя гэх юм бол бэлтгэлээ програм аяг за яг энэ пауэрын энэ програмаар ингээд яваад тэгээд жилийн дараа тим жин дээр очих гэж тооцоолно. Бодигоор явлаа гэж тооцох юм бол бодигийн бэлтгэл бол арай жоохон өөр. Одоо яг ялгааг нь ярих юм бол пауэр болохоор А-бигээс А-цэгээс Б-цэг рүү төмөр өргөх тодорхой жинжин тэгээд тэрийг ингээд ахиулах гэж үзнэ. Боди болохоор ОБМ гоо зүв өвдөгш бие бэлтэр гэдэг. Тэгээд нөгөө өөхний давхар махах гэх тэгээд нөгөө нэг нэрэвчлээ ярих юм бол тэгээд тэрийг юу үүсгэдэг гэхээр тодорхой хэмжээний ажиллагаа үүсгэнэ. Булчингийн зангиралт агшилт гэж нэг юм байдаг. Тэр нь үүсгэдэг байна. Тэгэхээр бодиго дагнаж байгаа тохиолдолд юу миний булчинг илүү агшааж, илүү зангируулж нөгөө юу үүсгэж байна? Ажиллагаа үүсгэж байна. Тэрийг илүү дагна чинь. Пауэро дагнахад юу миний тамирыг нэмдэг вэ? Тэрийг дагна чинь. Тэгэл жилээр, 2 жилээр, 3 жилээр ингэж хөдөлж, зөрүлжээж яв. Тэгээд тэрийнс бол зам өнөөдөр маргааш өгөөдөр гэдэг спорт л биш шүү дээ. Энэ спорт бол ерөөсөөр марафон гэж байдаг хэрэгтэй. Айж маж баг хуцаа. Тэгэл ингээл дээш доош байнга дээш доош. Тэгэл нэг гой орж ирчихэл тэгэл 7-ногийн дараа, 2-ногийн дараа нөгөөх гой чинь ингээ өргсөн чинь ингээ даахгүй тохиолдол одоо ингээ зөндөө гадаг.
Яа. За хоёр талаа гоо. За гараа. Энэ хоёр талын ямар тасгал вэ? Энэ болохоор яг үндсэн таслуудын нэг нь одоо ингэж юуны хоёр талын эдэлтэ мушаа ургалт гэдэг обын мүсэг тасал. А тодорхой хэмжээгээр бас гарны юуг чангаруулна. Тамирыг чангаруулна гэх юм уу та. Атгалт орно. Дээрэс нь кентэл хөдлөх чадвар. Одоо ингээд мушх нь дээшээ тэгээ давхар өргөн гэдэг. Өргөн ургасан аа. Ингээд нөгөө гарны яг энэ мөрнөөс доош энэ гарны энэ үеийг бол тодорхой хэмжээ бас бэхжүүлж өгдөг гэсэн үг. Тэгээ мэдээж яаж хийгээс шалтгаална л да. Бүр хүн дээр орох юм да. Аа. 20-с дээш орох юм. Одоо гээд нэг 20-25 аа. Жохон хөнгөл явчих. 30-30 орох уу? Аа. Хөнгөл явчих. Тэхөө. Би бол өргүүлэх сонирхолтой. Өргөө сонирхолтой нөө. Энд тэгээ бас яг командаар өргөхгүй шүү дээ. Командаар нэг байнга нэг өргөдөг юм байгаа ч гэсэн яг нэг гой өргөлт бол яг командаар болдгоо хаа. Төлгөөөр бол 1 2 3 4 5 6 аа баг тэний бэлтгэл хийлгэж байгаа шүү. Баг хийлээ. Баг зэрэг. За нэг юм байт юм да. Хоёр толгойн тасгал. Яг амархан харагдаад байгаа нь бол яг тий одоо энэ чигээр нэмээ өвч шүү дээ. 30 35 40 гээл. Гар таталтын дэдлийн рекорд таних юм хэд өгдөг юм. Хон яг зааланд болвол 86 гол өргөж ирсэн. Тэгээд 86 өргөөд юу нэр болохоор тэмцэнээр болохоор 10 минутын турш 84-ийг өргөөд 10 минутын турш бүх Монгол улсын бүх чингийн рекордыг батсан л да. Тэгээд манай багийн эдний хүүгээд залуу цаашаа 85-ийг өргөөд тэгээд миний бүх чингийн рекордыг болоод авсан. Та бол рекорд болоод 2 тав шүү дээ. Юу? Рекордор бол 2 тав. 2 хэд 2 тав. Тэгээд гараар таталтай чинь хүмүүс бол одоо зүгээр ингээд зогсчоод ингээд өргөдөг юм шиг тийм цэвэр үжиж тасдаг юм лээ тийм ингээд зогсож байгаа нурууга. Тийм өөрөө гэсэн дүрмтэй нөгөө юуг нь нэмэлт хөдөлгөөний 20 гэсэн тийм дүрм байдаг. Зөвхөн 2 тав. Тийм зөвхөн 2 тав. Тэгээд нэмэлт хөдөлгөөний яаж хордог гэхээр толгоо дал өвцгийг хана руу шахаж таах. Ханарын гээ шахаад яг хан дээр ингээд паг наад болчих юм бол нөгөө нэмэлт хөдөлгөөг нь хоригдсоносо болоод яг цэвэр хоёр дахь нэг бираараа өргөн гэхээр юу нөгөөлөл авчихна. Тэр өргөж байгаа механизм нөгөөлөл авчихдаг нөгөө машин чирдэг татдаг тийм одоо спорт үүдэн штэ. Тэр тэрнгээр бас олон төрлийн амжилт үзүүлсэн рекорд эзэмсэн тийм хүн байгаа. Стронг мини хэд талаар бас ярил. Стронг мини хувьд ерөөхдөө юу асан юм аа? Тэвцэндээ бол би яг за яг одоо яг энэ тэвцэнд орно гэж зорж билдэж байгаа гэж байгаагүй ороогүй. Өөрийн бэлтгэлийн систем нь болохоор тодорхой хэмжээний тэм стронгмен магийн систем руугаас явдаг. Тэр нь яадаг гэхээр стронгменууд ч газраас татна, толгон дээр гаргаж өргөнө, мөрний дасгал ихээн. Тэгээд юутай одоо нэг мэрэгжлийн айл нүүлгэлтийн компанитай төстэй тийм үйлдэл хийх байхгүй юм. Хурдан юм нааш цаашаа зөөвнө гэдэг. Айл бол хурдан олон тоо даалгавар үүсгэж тийм ерөнхийдөө тийм даалгавар гүйцэтгэж хоорондоо өрсөлдөх тийм юм байгаа. Нэг бичлэгнээс явдсан шүү дээ нэг машин наас ингээд нэг нуруу татал татаадсан. Тэрийг сэд татсан байлаа. Тэрийг би 25 татсан. За. Оо. Хоч гүйс. Хоч ч. Аа. Юус. Аа. Манад одоо стронгмэний тэмцэн бол бас яг тийч өргөн дэлгэрэл юм болохоор мөнх хадаас хөөс юм байна. Мөнх хадаа зохион байгуулагд те. Тэгээд магадгүй тэр 25 даталт нь одоо яг рекорд нь ч магадгүй мэдгүй би тэрийг бол яг сайн тоочлоо мэдгүй байна. Яг цэвэр 25 удаа татчихсан. Бас өмнө нь Монгол хүчтэн гээд энэ нөтрүүл гардаг. Ер нь тиймэрхүү төрлийн спортоор хичээлэлдэг хүмүүс үл яг пауэрлифтингийн тамирчдал орох уу? Юу байна л да. Бас тодорхой хэмжээний эрсдэлтэй л те. Яг тухайн өдөр бол пауэрын тамирчдын дийлэх юм байсан. Тэгээд тэр дундаасаа би нөгөө хослуулсан минийх ч юм болохоор яг power builder гэж яддаг байхгүй. Тэр нь болохоор body power-ыг хослуулсан гэдэг утгаараа. Тэгээд тэр power builder-ийн буюу одоо body power-ыг хийдэг хүн болохоор би ганцаараа. Тэгээд нэг залуу байсан юм а. Тэр бас
юу яадаг боовар хичээл. Гэхдээ хамгийн хөнгөн жинтэй нэг 85 өлөө нэг 89 мөстэй байсан баг. Нэг бүх орсон тэ дундаа. Тэгэл нэг тийм бүрэлдэхүүнтэй л болж ирсэн. Монголд бол одоо ингээ хараад үцгэд спортууд бол маш их хөгжиж байна. Залуучууд гэсэн спортоор хичээлэлж байна. За зүүнийгээ дагаад ер нь нэг ард түмний эрүүл мэндийн асуудал гэдэг зүйл бол бас нэг талтаа цэцэрх байх гэж ойлгож байна тийм ээ. Спорт гэдэг бол альбаа хүний эрүүл байх, гоё сайхан гоо зүүн талаас харагдахаас илүү эрүүл мэндэд дээр бол одоо маш их чухал зүйл шүү дээ. Тий. Ер нь юу яаж байгаа л да. Орчин үеийн амьдралын хэм маяг маш тухтай болсон учраас ийм орчин үеийн өвчин гэдэг зүйл түгээнд илэрж байгаа. За тэр хамгийн түгээмэл өвчин бол одоо нөгөө аллерги гэдэг ааш штэ. Тэр болохоор ерөөсөө энэ орчин үеийн хэм маягт орсон дөрвөн хааны дунд амьдарсанаас болоод аллерги гэдэг зүйл хавтгаагаар үүсэн гэж үздэг. Нэг ийм зүйл бас байд юм аа. Энэ биений дархлаа хидэх ажилтнаас болоод бас тодорхой хэмжээний юуны тэр дархлааны асуудалд орно гэсэн бас тийм зүйл явагдаад байдаг байна. Одоо энэ ачаал авах хүн болоод авж байгаа хүн болоод өөрийгөө эдэрүүлээд тэгээд нөгөө дархлаагаараач бай өөрийн эдгэрэх чадвараараа бас ингээд өөрийнхөө биеийг тодорхой хэмжээгээр ингээд эрүүл явуулаад байгаа шүү дээ. Тэр нь ачаал авахгүй болоод эхлэнгүүт дархлаа нэг ажилтгаар ажиллаад тэрнээс магадгүй зарим хүмүүсийнх илүү ажиллаад байдаг. Тэгээд нөгөөдхөөс нь бас үүссэн тодорхой хэмжээний өвчин бас байдгийн. Тэгээд нэг юм янз бүрийн үүсдэг юм аа. Powerlifting, bodybuilding энэ хоёр спортын сайн тал болоод муу тал нь юу гэдэг юм бэ? За юун дээр болохоор боди дээр болохоор тууштай зан сурна. За тэр тууштай зан болохоор нэг ямиг атгаад тэрийг юун дээр ч хэрэгжүүлдэг тийм тууштай зан. За тэр тууштай зан нь юу гэсэн үг гэхээр зарим хүмүүсийн нэг юм байдаг. Завч мотивац гэдэг нэг зүйл байдаг гэдэг нь шүү дээ. Сэтгэлийн хөөрөл гэдэг. Ямар нэг юм ийхэд сэтгэлийн хөөрөл шаардаад байдаг. А бодигоор олон жил хичээсэн хүн сэтгэлийн хөөрлийн хараад бус болчихно. Автоматар очиод хийх ёстой маяг хийх, идэх ёстой хоолоо хийх, сэтгэл зүйн хямрал, сэтгэл зүйн хөөрөл мөрл хамаагүй болчихно. Power дээр болохоор энэ техник, бие зүв авч явах чадвар одоо төмрөө зөв өргөх гэдэг нэг юм байгаа. Тэрийг сайн сурж авдаг. Тэгээд бие бэхжүүлнэ. Мэдээж ингээд юм өргөж байгаа хүн чинь ингээд нөгөөх юм аа 1-2 өргөөд бэртэж болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө суур техникүүдээ маш сайн сурна. Одоо тэгээд bodybuilding, powerlifting спортын хичээлээ мэдээж гоё сайхан биетэй болчлоо. Хүмүүсээс бусад хүмүүсээс бас өөрийг нь ингээд харахад ялгархаар болчлоо. Тэгээд дэрнгүүд тамирчин хүний хувьд сэтгэл зүйн хувьд цан характерийн хувьд ямар байх хэрэгтэй байд юм бэ? За би энийг бусдаас илүү гоё биетэй гэж нэг дэрлүү ханддаг ч юм уу? Тийм төрлийн асуудал үүндээ байдаг. Яг таны хувьд Уганбаатар гэдэг хүний хувьд ер нь зан төлөв байдлаар нэг ямар зүйлийг гол зарчим болгодог юм бэ? Зан төлөв гэж яхад нэг юм түнэлэн харцтай болно гэж би үзт юм аа. За түнэлэн харц нь яа гэхээр одоо би ямар нэг юм зориг тавилаа. Тэр зоригхон төлөө ингээд өглөөнөөс босоод орой хүртэл ингээд хөдөлмөрлж явдаг. Тэгээ мэдээж тэр түнэлэн харц нь болохоор өдөр тутмын алхамаар юм. Ингээд нэг том алхам хийгээд юмтай болно гэсэн тийм бодлыг бол ерөөхдөө хайцсан. А би ингээд юм ингээд өдөр тутмын ингээд алхам болохмаар хийгээд ах юм болол тодорхой хэмжээний хугацааны дараа жишээл 2 3 жил 5 жилийн дараа нэг тодорхой хэмжээний үр дүнд хүрнэ гэсэн тийм төлөвсөн ааштай болох юм уу? Тэгэж удаа үздэг юм да. Том зүйл гэдэг нь одоо аз жондоогоор биш олон зүйлийн давтамжтай олон зүйлийн хичээлсэн хичээл дээр л ер нь ирдэг зүйл. Тэрнээс л одоо за өнөөдөр хичээлээ маргааш би нэг том амжилтанд хүрэндээ гэсэн асуудал байдаг байх тийм. Тэр бол одоо энэ бодигоор олон жил хичээлсэн хүмүүс бүгдөө ойлгоцсон байдаг. Өдөр тутамд жижиг зүйлээс тэр том зүйл чинь бүрддэг юм байна. Нөгөө нэг тоосхоо үржээж хана босд юм байна гэдгийг ойлгоцсон байдаг. Спортын хүн урлагийн салбарт хүч үзэж, за тийм морин хөрөнгөсний спортоор сонирхч нь гэдэг бол одоо маш их сайхан санагдаж байна. Тэгээд нэвтрүүлгийн юм урлагийг бүлээн авсанд баярлалаа. Удахгүй улсын хөрнийхөө тэмдэглэлийн олон рекордыг эзэмсэн олон сайхан амжилтыг гаргаарай гэж хүсэн ирээж байна. Аа байл. Баярлалаа үзэгчдээ нэвтрүүлэгт хамт байсан ч медаль нэвтрүүлгийн удаагийн дугаар powerlifting, bodybuilding-ийн спортын тамирчин замун гараар даталт болон strongman-ийн тамирчин Уган Баатар өргөдөө орлоо. Дараагийн дугаараа дахин уулзтлаа. Түр баярлалаа үзэгчдээ.